Medusa in the lane, as long as you can pair him with the Pos 4, that is quite strong. And I think this is very bold from Liquid. Either they just feel this ET will not allow this anti-mage to play the game in the off lane, but Talon has to make a choice because they have not yet to do this. Work here. Is it gonna work into the ET? I love how the meta is shifting, it's evolving. We all knew we didn't know how Liquid would respond to it, but Liquid did know they would probably pick a hard carry on that slot there. So it's like, we're just gonna pick a hard carry right away here. If you want to play your off-lane anti-mage, go ahead and try. It's not gonna work. Is there a possibility for Team Liquid to shift this? That used to be popular. Азийн хүсний төлөөл талон геймингийг аваад залцсан. Зээ. Талон ч ингэ дуулаг эсрэг бол бас тоглолцдгоо 3 дээрээ. Жалцсан бол маань дэмэж аваад тоглоод байдаг. Ер нь гайгүй аргалаад минрейт нь өндөртэй баг шүү. Медузаг эсрэг. Офлайн дэмэж хань минрейт. Тэр нь нэг хожигдоод балраад байсан нь санахгүй байна. Яндагийн авангууд өртөж Liquid ET-ийн зөрөөд авцсан юм байна. Яндагийн ET 2 нь од болчлоо шүү Position 5 дээр. Хоёулаа Милээ Батар. Хоёулаа лейн дээр хүчтэй. Ихэдэ төстэй шахав. Гейм удах тусам ихт дуузаатайгаа хамтрах тал дээр ET-ийн хамаагүй л баха Андагиас. Удах тусам хамт чангараа авчин. Liquid өчигдрөөс болоод ер нь геймингийг анзаарсан болтой. Дуусаа үлдүүл сонгоод байгаа. Талооны хувьд бол first pick тээж зориуд үлдээсэн байна шүү дээ. Дуусааг үлдээж гад. Андааг нэгээрээ авангуудаа дуусаа авангууд найдмэж дарцсан. But now there is going to be one of those heroes that can make Medusa look really bad. And now the onus is on Talon. Хаанбангийн сонголтууд дээр anti-mage эвгүй төлдөг. Anti-mage offlane anti-mage байж болох учраас нэг их хамгаалсан бангууд бол хийхгүй хаа. Хамгаалсан бангууд бол хийхгүй бах. Бүрүүдээс яг бас carry руу заавал offlane тоглох халбгүй. Тийм болохоор ийм офлайнуудыг бандаад өгшүү байна. За энэ тоглох дуртай. Дээрс нь энэ баатрчаас хожлын хөв айгүй өндөртэй байгаа юм билээ. SC жишээлбэл 20 сонгогдоод хэдүүлээ 24 сонгогдоод 17 ялж 7 ялагдсан байлоо. Ер нь очиргүй өндөр хожлын хөвтэй байсан да. Бүрүүч ялгаагүй. За энэ тэр ганцаараа очсон бүрүүд байгаа. Өөртөө очсон шүү дээ талон. За яа гац бүрүүдэд хажигдсан. За бас anti-mage нь ер нь carry дээр тоглож магадгүй гэсэн айц байгаа л. Жавцаагийн Марс. Орж ирээд бас нэг хожигдсан тэрийг гаргаж байна. Like playmaking position for something that can secure this. Зэрэг офлайн гэхээр ер нь болвол anti-mage бол carry дээр л хийж үзэж байгаа юм да. Талооны бангуудаас харахад бол нэгтэй мэдээж сонголт бол үргэлж байгаа. Одоо сонгох 2 сонголтын дээр мэдээ нэг спортоо дараад хамгийн сүүлд нь anti-mage юу болох уу гэдгийг шийдвэрлэв дээ. Эмбер онжод бангу ороод ирсэн. Нишагийн бангу. Diffuse-лтэй тоглолчин. За талааны зүгээс пангог панишдаг мэдлээний за бекотод пак байж болж байна. Пакрын бангог дийлэн гэж ярьдэн штэ. Банго пикрч гэсэн өөрөөсөө бакаас болгоомжилдаг. Эсвэл shield crash-ийн damage reduction-ыг өгдөг. Үсрээд нэг газар нэг дэвсдэг болдсон штэ. Тэрэн дээр shift-д орчин. Тэгэл ямар ч damage reduction байхгүй. За тэгээ social battle дээр нь зөвхөн shift-д дарсан ч болно дөө. Нэг их damage аваад байхгүй. Пакер нь асуудалгүй дэмждэг. Тэр пангого өөртөө шүүрээгүй бол за яг энэ ч дараагүй бол талуун дарж мэдэх байсан байд. Бас diffuse-тэй пангор ч
Дуусаагийн counter гэж яригдана. Тийм болоод Фангогоо шууд дарж байгаа юм байна л да. Тэрнээс бусдаар бол ер нь 15-ын сонголтын дээр хөвчлэн support орж ирдэ шүү дээ. Хоёр support ингэж орж ирээд хоёр core counter дарахыг эрмэлздэг багууд. За Фангог дийлж авах core-ороо Windranger сонгож байгаа юм байна. Талон. Атостод бариад авчин. За дуусааг бас хөөхөн торхчоод байдаг. Дуусаагийн эсрэг бас diffuse-тэй build хийж болдог Windranger. За дуусаа дээр нэлээд counter оруулаад ирчлээ дээ. Дахиад нэмээд чад юм бас ороод ирлээ. За энэ дээр Liquid-ийн support орж ирэх болов. Мэдээж anti-mage хаагуур явахыг харсныхаа дараа Заян Баатар орж ирж таарах байх. Одоо нэг support тохиромжтой support гэхээр эднийх чинь сүүл Tekis тоглоод үгүй. Tekis алдуулсан шүү дээ. Нэр Spirit-ийн Tekis алдуулсан шүү дээ. За. Яа гоё л доо. Яа гоё. Shadow Demonic Counter чинь 2 illusion гараад ирсэн хоёул ингээд шууд устгах чинь. Shadow Demonic ер нь яг counterлдаг support шүү дээ. Гол өөр өсөрч Hexтэй бариад авчна. Яа гоё бикээ. Я талон маань. Юу ч сонгосон. Заян counter орж ирнэ. Ер нь хэцүүхэн тоглоомыг хэцүү болгочихоор офлайнууд л бандаатай. Сүүлийн 4 банд дөрвөлээ офлайн. Дахиад антимэжийг хэцүүдүүлдэг. Офлайнээс стартаар дрон хэцүүдүүлдэг лээ. Гэхдээ орж ирэхгүй хаа. Андаа ингэ явчихаар стартаарыг аргалчихна. If it was a 5v5 fight, I'm going to take Liquid's lineup at the current point in time. And if I'm looking at Talon's lineup, if they pick another хэрвээ Talon offlane дарна гэвэл Javza дээр мэдээж иймэрхүү баатрууд орж ирнэ. Team Liquid Anti-Mage-ийг ер нь carry гэдэгт бол итгээд байна да. Anti-Mage offlane-тэй хэрвээ carry дарахаар бол Talon талдаа Faceless Void дэжгүйж болох юм. Арай гэрээдээ болчих юм болоо. Into Medusa, I feel like there's a good chance to pick up hero like a Tidehunter, which would solve some of the issues. So you have like team fight, you get. Last secret-ийг бол дараг л гэж байгаа юм байна л да Liquid. Өн Pango орж ирсэн тохиолдолд Last secret-ийг бандаж таардаг. Лад болчвол бүр геймэр гоё болчихно гэж үзэж байгаа л те. Anti-Mage offline өрөөд ирвэл ер нь гоёо л гэж үзэж байгаа юм шиг байна. If they want to go with like safe lane hero, another hero that comes online really fast that gives them team fight on Talon. Яд хайд бандснаар. Hero like Anti-Mage-ийг offline даваа л гэж байна да. And until Medusa gets like silver edge and then you can actually burst him. So Talon they will need to reveal. Хүрээд лейн чинжигээд үгүй. Талоны сүүлийн сонголт. Яа, Anti-Mage offline үжээ. Лейн дэвчтэй. Carry сонгосноор тоглоомдоо гайгүй гэж үзэж байгаа юм шиг байна. Ер нь carry сонгол нэлээд гэрээтэй болно гэж ярьжсэн. Monkey болохоор лэндээ ерөнхийдөө ихэнхдээ дийлж явдаг. За андаангтэй бүр баг дийлэх нь хууль юм байна дөө. За энэ Заян сонголт орж ирнэ. Monkey-гийн эсрэг Beastmaster. Асуулаад Spirit-ийн Beastmaster
Яг Liquid-ийн яг энэ хоёрын эсрэг яваад дажгүй явцсан. Тэг яг ингэж явсан юм байна шүү дээ. Liquid энэ сүүл тоглосон өрсөлдөгчдөөс бас юм сурцсан болтой. Spirit Mera Collapse хоёр яг Leon Beast-ийг аваад яг л Undying Monkey-ийн эсрэглээ. Тэгээд Beast нь бүр илүү гараад ирсэн. Тэрэн дээр ихтэй Bora Max-лаад илүү гараад ирсэн. За энэ ч Арга адилхан Bora аваад тоглож байгаа болов. Bora аваад тоглохоор энэ асуудалгүй байлээ. За яг өөрсдийнхөө дүгээлцэнлээ нэг баатрын солиод айлхаа эсрэглээ тэндээ Liquid. Мэдээж өөрсөнд нь бол туршлага байгаа. Юун дээр алдаад эсвэл айлаасаа харсан зүйл байгаа л да. Айлаасаа хараад ер нь сурч штэ бараад тоглож нар. Өөрсдөө бас хэцүүлээ юмсан байж болох юм тэр үед. Monkey Undying ууг нь хүчтэй лээ. Гэхдээ барахгүй байсан гэхээр зөрүүлээд авчиж байна. Before we get into the game itself, let us hear directly from some expert analysis, not just from us, but from one of the coaches who's standing by with Jenkins. Hello, here we are with Blitz. Yeah, Liquid coach. Well, not bad. Been nervous. This is just about the most countered Medusa that I've ever seen. That's like 4 counters, one of them being an offlane anti-mage, and you're still running it as a carry. Are you insane? A little bit, but you know, sometimes you gotta take big risks to win big. I don't know if you've answered this in an interview before, but when you walk on the stage, you slap the stage. Why do you do that? I don't know, it's just for me. I started doing it around TI, and it's just a way for me to wake up and kind of be like, all right, you know, this is us. We're playing here like our core. Yeah, it's a new concept ярихгүй нөө. Medusa 4 battle counter болсон. Дан зүгээр үү гэсэн. За өндөр эсэл гаргаж ээж хожж штэ гэж байна. Yeah, of course. I mean, I think that one was a freebie, but you know, these guys are super talented, so you know, they probably deserve that win, but hopefully, you know, they Цаан тоглолт эхэлж байгаа да. Энэ ярилцлага дуусаа шууд эхэлнэ. Жохон шуналтай дал да. Ер нь талооны драфт бол 3 кор 3удаа зөхөж ер нь тууртаас хамааралтай баатрууд авцсан. XP-нээс хамааралтай баатрууд гэж юм байдаг. Ядаж нэг кор нэг XP байхад л юм ийсдэг байл нэг асуудалгүй багсан. 3 кор 3удаа Godнаас хамааралтай кород болсон. Touch on a bit of the draft, but at this stage in the tournament, sure, one team may have a slightly better draft than the other, but all of these teams have proven that it doesn't really matter. They're all good enough to win some of these games, and what I see from Liquid is that they've stole something that Spirit did against them yesterday. The lower bracket in finals man дахиад Power-стай эхэлж байгаа юм шиг байна да. Өнөөдөр тоглолт эхэлсэн байх хэвээр. Тоглогчид гараа бэлэн байр даахгүй байна гэхээр ямар нэгэн болцоо энэ угаасаа албаных нь хүмүүс ажиллаад байна шүү дээ. Yeah, that's why I wanted to bring it up because yesterday the games went super well. It wasn't the games themselves. The servers were taking a dump the entire day. Like we would be literally in queue for 45, 50 minutes per game just to get a game started. And as a result, obviously talent in that last series. Spirit-тэй тоглонгуудаа л ерөөсөө Beastmaster Leon 2-ын хуулбарчлаа. Тэмцээн дээр Liquid ер нь өрсөлдөгчтэй сайн ажаад байна. Тэмцээн дундаад ерөөсөө драфтууд нь өөрчлөгдөд явж байна. Group stage дээр бол Liquid яагаад шүү дээ. Энэ дуусаа мусаг тэгтлээ ингэж авахгүй байсан шүү дээ. Тэгээд сая плей-офф дээр гейминг доороос матхтаа 3 багийг дуусаа гаргаж ирсэн. Тэгээд шууд өшигдрээс ахвала дуусаа аваад эхэлж байна. Тэр ихтэй 3 дахь гейм бүр амар зод болсон Spirit-тэй. Гэт 3 дахь гейм бол үзээгүй зод болсон. Yeah, асуудал шийдэгдсэн болтой. Major placement was that Fnatic at TI6. They got top 3, I think. Таллооныхон жоохон гүйж гадаас мохлж байна.
гүйж гад смоклтыг бас би нэг сайн ойлгодог юм аа. Жон шууд дараа айгу хурдан гүйхстэй өстэй. Смокийн move speed нэмэлт шаарддаг дээ шүү дээ. Энэ жоохон гүйж гад дарддаг нь ямар учрал юм бол. Зарим багууд бол яалчгүй тэгээд байдаг. Өшөө удаа харагдахгүй яваад гэж тооцсон юм болов уу яа гэм. Шмаар зоох тал дээр бол ер нь шууд л дарцсан дээр шүү дээ. Хордоо очихо бодвол. Талдооныхон тавлаад ор шавцсан. Шавцаа бүр таангачгүй. Гэш одоо статсаа аваад. Offlane damage учраас. За ер нь 2 банд авсан ч зүгээр. 2 банд Vanguard. Доозаад damage төвхтэй л юм байлээ л дээ. Давхраас ганц damage гэж давхар шаадад юм байгаад байгаа. За энэ чи энд нь чоос өмнө нэг хараас гэж үзэж байгаа юм байна. ET-ийн ороод ирсэн. Яавал мэдээж твин гейт рүүгээ явж байгаа. Явахаас өмнө ихтэй бас ET-ийг жоохон олгочих гэж байгаа юм байна. Энэний асуудалгүй. 3 батар сүнсээ оролцсон. Армор нь нэмэгдэж байгаа. 7 армор нэмэгдээд. 7 ч биш энэ чинь таврын бас армор орж байгаа. 4 армор нэмсэн юм. Offlane anti-mage is cool. You don't have to feel bad saying it. Do you buy defusal because that was a thing for a while? You can. Like you that so you're gonna go for like some wraith band. Орж ирээд л манайг насаад байхгүй бол мэдээж дуузаан л илүү явах. Хандлагатай байдаг. Тэгээ ET байнга сайхан гэж байхгүй дээ. Нэг гайгүй лэнэ пүшлүүлж байгаа талооны 2. Болж чад орлогоорч болно. ET-г нэрээ болчих болох юм ба шүү дээ. ET хажуунаас нь эхэндээ бол мэдээ цогцол таарна ET. Баатар нугасаа өөр юм хийж чадахгүй. За яг коллапсыг дөөрөөгаад боороо аваад эхэлсэн. Ялч өөртөөхөө бичлэгийг үүссэн баг л та. Тэгээс өөр юу ийх үү? Upper bracket финал дээр хожигдсан хүмүүс тэр алдаагаа л ярьцгаалгүй. They're pretty close and it is important for both teams to have a good start, but it's more like if one team has like one very decisive side lane like Зандэрэгт нэг өөр юм явж шүү. Collapse бол бүр сүхээ авахгүй шууд 2-3 аваад тоглолцсон байсан. Заа ял сүхээ авчлаа. Сүүлийн үедээ боороо авч тоглоагүй хаа заа. Тэгээд бистүүд бол битүү. Сүхээ аваад стак авч тоглодог болчиход байгаа. 23 сая Жорж ирсэн. Яа, боорч бас их XP өгдөн штэ. Ганц гахаа унгахад баг 60 XP өгдөг баг шүү. Энэ саамнуудаас ирлээ ер нь хамгийн өндөр XP өгдөг нь боор байдаг санагдаад байна. Half гэж лөө. Мэрчсэн фидлээ дээрлээл. Сэргэлтийнх нь корн нэлээд л илүү гарчдаг да. Далны 2 килийн орлого хийхэд бол дээнээр нэлээд өршөөлөх хэрэгтэй. Аль болох энэ айлаад байх хэрэгтэй. I don't think you need it on Makoto. Midlane дээр Mikoto дэлтгэхгүй байгаа. You can buy 4 if you want. I do like you want a bit more lockdown. Тэгээ Pangogоос харж дарсных. Уус илүү явж таана л да. Ranger Also one thing I need to mention is Makoto in the Midlane Баатар дээр эмрэмтлүүд ер нь нэлээд дээгүүр орж байгаа шүү Ranger. Universal Баатар damage level нэмэх болгон damage нь
Бас дайжи intelligence-үүдээс л хамаагүй илүү нэмж байгаа. At the moment because the illusions are not super powerful, but the more stat items you buy, the more powerful those illusions will become inevitably. Yep. And you kind of can't hold strat where you would just not buy stat. Гоё ленд тгүүдээ. Buy just right click Тгүүдээ хоёр. BKB type things. I don't Гайгүй ч юм уу? Yeah. Гайгүй байна гай. Хоёулынхаа нийлбэр авсан зэргийнхаа нийлбэр нь тэнцүүл юм байна. Дээлэний 2-2 баатрыг зэргүүдээ нэмчих юм бол яг л тэнцэж байгаа юм байна. Аа ликвидийн 2 илүү дээ найтай. Yeah, just every single core kind of getting what they want here. And if you're from Talon's perspective, obviously they did play against Liquid the other day, and it was, I know it's been talked about today. Талон аль болсон баг вэ? Spirit энэ хоёрын одоо хоцсонтой тоглоход финалд хүлээж байгаа да. Энэ хоёрын хоцсны Spirit-тэй тоглоно. Талон ч одоо аль болсон баг organization юу лээ? Ямар ч олон улсын тоглогч нар байгаа. Гэхдээ бүгдээрээ Азийн бүсийн тоглогч нар. За Микото их жишээлбэл Готошин Индонез хаа. Микото Индонез, Жавцаа Таиланд. 23 саяч чинь бүр юу лээ? Бас Таиланд лөө? 23 саяч бас Таиланд баг. Тэгээд Оли Малайз байх хэвээр. Оли Малайз ерөөс эртнээс хятад тоглоод эхэлж байсан. Q ер нь ихэнх нь Таиланд юм байна шүү. Q бас Таиланд. 3 Таиланд юм шиг байна. Авгүй ч биш магадгүй шүү. Бас алдаатай хэлж байж магадгүй. Тэр нь small opportunity down here where Jams gets to farm more than Mickey or like he gets to speed up his vanguard. Like once you have it, you can. Ерөн жавсан бол маа Таиланд ойлгомжтой. Күйцсэн Таиланд. 6 минут ирвэн. Яроод жайлгаж гал рүү авчтай байна. 80 секунд. Минут 30 секунд. Бэлтгүү. Өвтө тийж байхгүй бах та. Дээр хом зоогоод гранатчдэд дайрсан. Боксын хамгаалтан дээр. Good attempt here from Talon. Helm of Iron Will this early on, it just does a lot for Beastmaster. It like more than doubles your armor as well. So Zai gonna be A-okay up here. Nisha probably gonna be waiting for his next ult with Pango нэр амар отор шүү. Хоёр скил спамдад ороо зэрэг байхгүй. Заркан үнэ дарсан Nisha. Stack бол байхгүй байна. Өөртөө зориулсан stack. 300 дээр ямар ч stack байхгүй. Бокси одоо л stack л чиг хэлж байгаа юм байна шүү дээ. За Insania энд ч рүү намж гэж юу аах вэ? Гаргөөрөө унж байгаа байна. First л алдчих байгаа байна. Тэпэдэж амжихгүй л дээ. 23 сая байж бууж ирснээр first л-ийг гүрлээ. 350 гол аватлаа. But I think this is something that we do see in these like extremely important games. Teams are just a little bit more passive. Жавцаа вангуар давц. Ер нь юм даахаар болчихжээ. Дуусаагаас илүү нэтварттай. Талдон ер нь сайн байгаа биш үү. Тэмхүү гриди пик ер нь плейнинг стейжээсээ л сул тал нь гараад ирдэг. Гэтэл зүгс 3 смог чиглээд ирж байгаа. Мике хүмүүс нэрч болоос аюул байхгүй. PK. За ямар болгоомжтой байна. X-эн дээр рол юм үргэлж дахиад стандарт буулаад аварчлаа. Энд дээр гэхдээ ойрхон билээ гэтнэ. Араас нь Nisha хөөчих баг. Эсрэг талд нарийн Insania. Shadow Demon-ыг ямар ч гүйцээс байна. Mikoto-с нэмэгдээд ирсэн. Invis рүүтэй байгаа болтой Mikoto. Power shot. Хоёр отер дээр боксыг нэг зөхиол гүйцэн. Nisha дээр focus fire. За Nisha нэг swashback-ийг гарна холдож чадсангүй. Windrage Rise хөөсөйгээр focus fire үргэлж буудаад байгаа. Гүйцээж л байгаа юм байна да.
Гүцэлсэн. Энсэнэ дээрээс жавсаа нэмэгдэж ирээд Mana Boy хэвч амжихгүй нэ. Яа Liquid бас хөдөлгөөнтэй тоглоно гэвэл талаанч бас чаднаа гэдгийг харуулж байна. Танаах нь нийлж бол манайхан бас нийлнэ. За энэ хонд бол зайд бас нийлэн зай гараад мэн ганцаараа дээр фармлж байсан. Тэгээ зайн нэтворк тийм сайн гол байна да. Both these teams, they play a lot of Monkey King. They know what's up. Yeah, and it's kind of cool to see that. I mean, this patch has been out for quite a while. Overlord-ын тайминг дээр Liquid The big patch, the new journey patch or whatever the hell it's called. багаараа нийлж бүрсэж үзэх юм уу да. Дол Донэт гарсан байна. За, чон оруулсан. Бэдлийн Tower адилхан солилцож байгаа юм байна хоёр тал. Гэтэ иймэрхүү одоо гэрн тоглоомод бол хожих маягтай драфтн дээр талан ойлголох уу инвестрейт хийгээд байх ясгүй юм байна. Тэр тал дээрээс ганц бистийн даймэж барыг нийлүүлснээс нь илүү даймэж гарч байгаа штэ. Tower-ын даймэж бол. Ийм үед ингэ солилцохгүй байлбал хад хамгаалал байл зүгээрээ тийм да. Yeah, they're орж ирсэн. Яа, QXP ав зогсож бод нэг шийдвэрлэж байна. Түрүүмээс доор унтсан Q 2 дахь онж байгаа. Багийн ерөөсө 2 kill, 2 дал. Shadow Demon онж байгаа байна. Домогт өвчий маань энэ тэмцээнд байхгүй орсон л доо. Ороо таасагдсан. This is where Liquid will have to push forward later with the Beast and Medusa. Like I think they're minute 20 to Домогт өвчий тэгээд ер нь even if they're slightly behind. Сонин болцоо өвчий 2 хуваагцаас хойш. Нөөжижигчүүд нь явахгүй, тамчууд нь явахгүй. And he's having a very good game like you talked about. It's important for Liquid that he does so. Top 2 net worth right now. And I think that Talon know this, which is why they want to smoke up there. I do think that Boxy was kind of pinging it out as currently he's trying to. Талааны хоёр support smokes явж байна. Энэ хоёр шигтэй. Микототой хамт яваа юм байна. Like they know you need to destroy or try to slow down this beast master from minute 10 to. Тэгээс тэр хоёр тусдаа бол kill хийж юу яах вэ? Shadow тийм үү? Undying хоёр. Atos now picked up by Makoto and that's exactly what that smoke was designed to do. Smoke-лод явсан бол хүн олж чадаагүй. Хатаас нь гараад smoke явсан юм байна. Барихад хэлбэрхэн болцдог. Тосчоо чаклтчихсан зүгээр. I guess Meepo. Yeah, true. Even don't know what happened to that hero, but he certainly died off a little bit. Yeah, it felt like he was having a lot of success early in the tournament, and then he was the talk of the town, and then he. Хэнээр шарик. Антин carry шиг, Monk-ийн offlane шиг. Найр тавьж өгч штэ дэнэ. Жавцагийн фармыг бол бууруулахгүй байл гэж байгаа юм. Ер нь late руу хойчих бол тэгэл антимэжэд бас фарм хэрэгтэй л дээ угаас 3 корн гуруулаа. Godнаас хамааралтай 3. Very slow-paced game to start. Liquid are fairly happy with the state of the game. I think if it doesn't Гэт багууд айгүй нягтарчаад байгаа юм да. Яалт ч юм чи том мөнгө яригдж байгаа. Одоо ч сая 700 мянга 2-т орол 2 сая 500 гэхээр 800 мянган долларын л бараг Best of 3 тоглолт болж штэ. 800 мянган доллар ландаж байгаа хэтэл. За 800 мянган доллар ландгаа. Гэхэд тэгээд ингээд багууд нягтарчаад байгаа. Айл болоход сул өхөл хийхгүй. they're still quite far away from some of those. I would say when you play the offlane AM like this, you're looking for more skirmishy fights like 2v2s and kind of 3v3s, maybe around this night. Сайхан item timing-уудаа хүлээгээл farmers шиг. Гүлийн зүйлсэл хүлээж байгаа юм нэ overlord байна. Beastmaster-ийн overlord. Том jungle гаргаад мэдээж шахсан талаараа шүн болохоор Russian унгаач болно. Талууны зүгээс Russian унгаа хийхээр бас
Яг боломжтой л да. Wind Ranger Focus Fire хийгээд унаахын хувьд бол унааштай гэтэл нэлээд хожуу авах болов. There's the smoke that we touched on. They did also bring jabs into this one, so I do like it. He's also дахиад таларны smoke. if there's a fight, maybe you guys should come over with Monkey and SD. За ярагдцаа. За хойно нөгөө ET-гээс нэхэлжлээ. Шаклцсан Endmage орж ирэх зөхөд байна. За яг бас бариад уг нь харуулчвал атос чинь. Давхар Endmage наалдж ирэх юм да. Both teams pretty happy with that. You get to use your heroes with talent. За тэр он сая Beast-ийн зүгээр самнууд нь андаангийг бараг унгаан гаалдж байна. Тийм л аюултай гатартай Beast Master гэж. So we said it in the laning side, but even now all 6 cores. Гурван аврага аваад тоглолцсон. Өөрөө ойрхон байвал зүр сая андаанг бол шүү бүр баттай унах байсан юм. Beast Master өөрөө аврага оруулаад иржсэн бол хэдэн самн нь зөхөд унгаач чаар. Do a gank occasionally to kill a support, but everybody else is very happy. Yeah, like here it's more about so both teams are fairly happy with the state of the game, but it's going to be on Liquid. За Jamsa юу авч тоглох юм бол доо. Endmage-д сүүлийн үед бол diffuse аваад байгаа. Like just pressure up the pace of the game. Endmage-д ч яг offlane Endmage-д. We're going to have a smoke from Liquid onto 2 members. It's going to be, I believe, the diffusal reveal. Yeah, and the Diffuse маантаа тоглоно вэ нүр. the Nisha man who's queuing up Бүр on carry Liquid, шиг like тоглоно. you want to have the counter team fight around the game. За одоо Liquid-ийн зүгээс smoke boxy The Monkey King, the Anti-Mage. fingerтэй Both teams so Хаанбанк diffuse-тэй these smokes are хоёулаа яг хүчтэй мөчин нэрчсэн байна. Here you probably just go Зааг coverлаад үрээр ирсэн. style. Like maybe you just make sure that you can continue to play the map here if you're talent, and I think you just try to go for the scale. If you let's say you all in some diffuser blade, I could see that idea as well. За Mika бол маантаны гараас шууд баатруулаа явах үзье. Looking to fight in the next couple minutes, and I don't know if that's gonna be that easy here into this Liquid draft. Линк авах юм болоо Mika сүлд баатруулаа авахгүй доголцсон. Skade ангуутал MKB аваад have a helmet dom creep. хожцсон доо. Нэг дуусаад тэр бол. I think that's Dom. He's close to the Overlord. As Liquid, we've seen this plenty of times now, kind of around the time where you would MKB like авах to шалтгаан rush. гэвэл You try to take the enemy Тэш safe lane tower, you try to Wind take the Ranger enemy айлт tier байгаад байна. Now they can slowly rotate back up top as it is. Яа ер нь жоохон илүү гэж үзэж байгаа болоо да Liquid. Missed one of Бөөнөрөө нийлээд ганц нэг тавар аваад. That's right. Гэтэ одоо жоохон урагшаа тоглоод эхэлчлээ. That's away. It's Torment time. Manta is picked up now by Mickey. So Echo Maelstrom is going to be the choice here by 23. It's going to help you play the map and help you with some of the scaling as well. Jabs 23 сая үжигдэл яг гол дүр шиг бол тоглож болохгүй. It is, I would say it is quite clear Давхар that тэндээс Talon Antimage won't харлаа. play Antimage You're gonna маантаа have to авахарсан юм. You're gonna look to scale. Diffuse хэрэггүй гэж And үзсэн. Liquid, sure, you're not too happy if the game drags out, but you're hitting some of these crazy timings where you're gonna want to shut down the map a little bit, take some outer towers, get this. Рашаныг хүртэл нэлээд нэг таваад байгаа маа байгууд. And Mickey will be going for a butterfly next. It's gonna Дөөдөд be a good өдрөл one. To the side of Overlord гардсан гээл jabs, of course. Again, if you're just joining us, offlane aim. шууд авал авах штт. We'll be going for Manta himself. Я билинг түүлж байгаад Ниша хойноос нь ролдод хөөсөн боловч хангалттай хол билингтэй гараа авчижээ. Сая үргээх тактик хэрэглээд билингтэй нэмийг ажид хүнээшараа билингтэй ороод ирчих юм лөө гээд It's not the easiest for both нэг teams ордлого to явсан юм match each байна. other, right? You can see that they're playing very well on the map. They're evading moves. And Boxley doesn't have a blink yet. Nisha doesn't have a blink yet. So once those come out, it will help. Хай. Talon probably fairly happy with just what's happening on the map, right? Jabs continues to farm top. Dodges all the rolls, but here. Харин харсан штт анда 15 дараа чавчих гэж байна. Харсан. Talon are looking to TP. This is Амар л очсон байсан. You're gonna have to bust out some really good gameplay here. Yeah, they don't have Pango roll. They know that. Аль нь илүү драфттайгаа юм бэ? Late game уу? I mean, if they surprise them, there's no Mickey here. Yeah, that's true. Power shot's going to reveal Late everything. game. Are they actually going to stay in the pit? Will they commit to Roche? No. They're going to back away. Flash golem pop by all. Тэгээ талын зүгээс ирсэн учраас Liquid-ийн баг зүр зайгаа аваад Рашамарг унахч байсан. Kind of scattered. Өөртөөс Hawk-ны давуу тал гаргана Very мэдээж. hesitant to actually commit to anything as Mickey does TP in for a Roche off on Roche number 1, which is not that common. Well, so Talon are delaying this fight. I would be surprised if Liquid back off here after all of it. Flash Golem was used. Tombstone is actually on cooldown as well, so Yeah, I'll and say- now Nisha will have ult in 5 after all that.
It's still on Liquid to take back the area and try to take this fight. I do think they are stronger. So let's Аль see нь how илүү Talon драфт will respond. орой мэндэ хандаа. За сайн уу. Надаа Liquid нь илүү юм шиг санагдаад авчлаа шүү. Арай л useless юм шиг санагдаж байна. Бид зөндөө айтем шаардлага гартай болчихно. Микэ нөгөө нэг нийлж яваад MKB дээр авцсан үед бол үзээгүй юм шиг санагдаж байна. Микэр орж ирнэ илүүшнүүдийн Леон устгачихна. Гэтэ мэдээж ингэж бодсон шиг байхгүй л дээ. Миний хувьд бол Liquid нь late game илүү байх юм шиг. Roche number 1 going the way of Liquid. Aegis on Tanisha. Эхний ээж гэвэл нээш авч байгаа юм байна. Одоо ч угсаа дуузаач зүгээр хаанмалч юм л дөө. Үнэхээр байрлах цохин дараагийн 5 минутанд пүшилж тоглоё гэсэн бол дуузаа наваад үтсэн. Үй. Neutralize маавсангүй. Зайлынхаа вишнтэйг бол мэдсэн. Нэшаа. Дагра авчлаа. Микэ Butterfly. За өөртөө тэгээд MKB эрэхтэй. Оли. Гэцүүлдэ бизнес эсрэг. Бараг сая бол Рорны эрэгч байхгүй. Том зооч бол бас төвхтэй гэж үзээл. Шууд Рордж байна заа. So it's really showing you the state of the game. You just want to keep farming, get the scale going. Liquid game нэг winner-штэй ахнараа гэж байна. За манай 7000 бараг 8000 ранктэй дүү. Liquid game нэг winner нэл гэж байна шүү. Цэндаюуша баярлаа. Маш их баярлаа. Одоо манайх нэр тэмцээн зохиогч байгаа шүү. Dota 2-ын тэмцээн. Дараа шинэ патч 734-ийг тохиолдуулаад Монгол багуудын хоорондоо. За 20 минутын дээр талуун ямар тач Tormentor авцсан. Q-гийн шаард бас л гоё шаард штэ. Cleanse чинь. Гэхдээ яол нь юу Cleanse гэлээ. Cleanse чинь нэмэргүй юм. Спелтэд өгдөг. Айлаас негатив эффект өгчдөг баатар бол. Пангогийн disarm бол спелтгүй. Яа, disarm болохгүй гэсэн. Тэр нь гоё юм да. Disruptor-ха шаард явцсан байхад бол disarm болохгүй өөрсдөө төгөөд байна. Liquid уг нь доогуур бүшилдэг нь айлынхаа Tormentor-ыг бас авах санаа байсан баг. Талон тэрийг баг өөрчилж харвуу яа манай. Бүшлгээс өмнө Tormentor авчаад Dota-ийн тэр хоёроос найр тавиад өгч чинь. Бас одоохондоо барахгүй. Барах гэж нэлээд ухаан зарнаа. Нэлээд ухаан зарнаа гэж бодож байна. Одоо яг ингээд Liquid-ийн талаас пүшинд бас хамаагүй өндөр байгаа байхгүй. Иймэрхүү үед Антмэж ганц нэтворк хийж байгаа Антмэж нь өөрөө л үйлдэх даймаж гаргаад нэлээд сайн каталчиж хожил байгаа болов. За шууд high ground хаалга тогшгоо шийддэг болтой. Тууртын зэрэг уг нь байхгүй байгаа штэ. Гэхдээ мэдээж 3 баатар, greedy баатарын далимдуулаад Liquid 20 минутанд мэд өгсчий гэж байна. Налахгүй нэ гэлифт арц учраас айх юм алга. Shadow демо ирж буулгах гэж бас нэлээд зам туулна. Булдлагдив байна. Булангуутнаас Leon асуудалгүй хоёр илэрснэ. Гарах чинь. Гэлифнэр орж ирсэн. Нэшээ ижтэй хэвээр. Тэр гурванцаа. Томбоноос устгачлаа. 23 сая явж ороод ирсэн. Орж иртэн шууд руу орж ирлээ. Stone Gaze-д дараад дамжсан 23 сая явж буруу хараад команда залсан маа. Бокси ярь
эвгүй газар ороод ирсэн юм да. Жавцаа BKB-д орж ирсэн боловч айлж урсч гад л байна. За нэг хүн алдчихсан. Liquid бол гарах сонголтыг хийх баг. Хөөх гэж үзсэн Микото ямар ч маанаг болсон учраас хөөх бодлоо орсон баха. За нэг дийлдээ тоглож болоод байгаа учраас Микэ хамгийн хямдхан бүртлөө хамгийн их стас нэмдэг Dragon Dance-ийг аваад үргэлжлүүлээд ирнэ бүшээ ирнэ үргэлжлүүлчихээ гэж бодож байгаа хта. Болж бүтээд байна. Сая өдөрөөсөө гарлахгүй салчлаа штэ. Мэдээ тааврыг авсан. Боксинг ингэж ороогүй бол бүрч гоё байж болох байсан. Боксерээс ингэж орох шаардлага байхгүй. Боксээ зүгээр хойр хүлээгээл. Үнэхээр орох бол энэ Shadow Demon булах гад нэг хөл алддаг да. Тэрэн дээр нь Shadow Demon аагаад. Юунит бол Shadow Demon-ыг контрч Leon дарлаа. Таллон гэхдээ бас л сайн биш шүү банайд. Ийм драфтараа тэгээд өдөд нэтворк тэнцүү саяын пушийг айгүй дайггүй аргалж чана гэдэг. Ракса алдахгүй салчиж чана гэдэг бол тэгэхээр сайн байгааг энэ шинж. Гэлэднэр одоо ингээ нийлээд бүшлэх гээд байгаа хүмүүс эсрэг ингээ салгаад байлаа гэвэл гээд мэдээж хүчтэй мөчлөг бол алдчихна. Энчээ байлгаа ашигтай даа талаа. Энчээ байлдаа позишн тав алдчихна гэдэг бол ашигтай. Одоо энчнээс айл бүшлэх гэж бас нэлээд цаг хугацаад болно. Тэр хооронд доогоор нь бүшлсэн ч болж байна. Яа гэхдээ одоо энийг хамгаална гэдэг л аяа л да. За хойно ямар тач катлж байна. Тэр катлаа тэр катлах чаа нэг боксыг барих гэж ирсэн. 23 сая гараад явахаа мэдгүй яг урд нь бас өө скандал битсэн. Сүх. За амилгахаа. BKB дарсан ч хайргаа. BKB дарсан ч орч. Дараад өгч юм да. Одоо Роро хэрэглээгүй бист хайжууд нэж авчаа 23 сая байж. Уг нь гоё яваад гэсэн. Liquid-ийг ийм нэхэл хатуу байна гэж бас бодохгүй л ах шиг байна. За дэдийн тэр хоёр бас байхгүй. Нишаг нэм гарах гад 500 гол дугаар гэж байна. Шууд өксөлт юм байна. MKB авах гэж яахгүй маань Микигээ. За болохгүй бас BKB дээр контрол байгаа юм. Бист нь Вендринжрийг роорцолж болно дөө. Тэгж бодож болохоор MKB авах гэж яахгүй байх шиг байна. Overlord-ын focus fire тат. Дараач Рошаа нэг аваад дахиад өксөлт явандаа л гэхэд. Тэр Рошаан дээр мэрэгэн санаас итгэх хэрэгтэй байна. Талааны зүгээс яаж жоохон Рошааныг удаашруулаад өөрсдийн баг давуу талыг авчрах уу? Өвнө сплит хийж л байв зүгээр. Антимэж бол сплит хийж л байв зүгээр. Өвн мантай AC-мэс явчтай байна. Мэж иймэрхүү тоглолтод бол. Соло бүшлээд өөрөө AC авчихаар building damage-наас нэмэгдчихнэ. Дэйлүү хурдан таавар, айласаа хурдан таавар. Хурдан биш юм аа гэхэд тэд цүүхэн таавар унгаагаад байвал мэдээж Liquid бол team 8 хийх хүсэхгүй. Илүү хамгаалахаа бодоод хамгаална гэдэг мэдээж антимэж дээр нэг ганц баатар очиж таарахгүй. За вард руу яваад ороод ирлээ дээ Микэ. Энийг унгаавал гоё шүү. Bat-UlziiAK дуусаа Storm-гээс дарснаар тэгтээд байна. За жавцаа. BKB дараад манай бод арай эрт ичлээ. Focus 2 үржээсээ хийвэр шаактад Микото BKB-тэй гүцээсэн. Нэлээ удаа гүцээсэн. Дахиад цаягаас олоод авлаа. Хүний илүүтэй хөөгөөд гүчнэ. Инсэнэг бол гаргана гэж байхгүй. Боксыг барих хэрэгтэй байна.
За бокс антимэжийн импэлс зүгээр өөрөө билэгтэй гараасан. Инсэний бол гарахгүй баха. Антимэж наалтсан. Хойноос нь билэгтэй төвчлөг батар. За дахиад бокс чи нөхрөө аврах чад өөрөө унж байгаа юм болоо. Нөхрөө аврах чад. Дэс томш найзгаа аврах чад. Дэс томсон ч байхгүй. They got 5 kills out of this fight. Now you have to defuse the blade on 23. You're getting closer to your next item on Makoto. За маш гоё. Яг салсан тэр хүмүүст нь ямар гоё ер нь. Мөчлгүүд нь яг гоё таарад байна талбанд. Сая дуудаа тэгж яг анханасаа ганцаараа салаагүй бол тэгэл эвгүй штэ. Зөрөө дроор энэ нороод ирэхэд. Рошан гарцсан. Ликвидийн зүгээс шууд Рошан руу гүйлдээд. Сайн нэг эвгүй унтсан. Талууны зүгээс бэлий ирсэн байгаа юм байна. Бас дай авцсан аа. Яадаг болцсон дээрээ тавьсан байгаа юу? Тэгээ шууд хамаагүй байлж болохгүй. Сая ганцхан дуузаа хахад хүртэл ямар удаан маанаг нь гүйлгэж байгаа лээ. Одоо панго билег дагагтай ролдод ороод ирнэ. За өдрийн цаг болж байгаа талууныхан антимэжрийн ролд мөрсөн 2 мөргөөд за булаад аварцсан байгаа. Стон гэж хоосон шахуу хэрэглэгдээд байна. Шавцаа билег дарсан бол HP нэлээд багасчлаа. Шакл орж ирсэн. Дахиад монкиг нэгсэн. Импэл орчлоо. 23 сая VK-г дарж чадлгүй бадарчлаа. Focus fire да танго гүзэгсэн Микотыг VK-ийн дуусах учраас өөрийнхөө аймыг авах гад гараа авчлаа. 2 Жавцагийн TP бас амтсангүй. Бокс өөрөө өндөрлөг рүү билэгдэж гарч байгаа. Өөрөө баард болж байгаа. Олоод авлаа. Түрүүн бол айгүй гоё нөхцөлтэй ялцаа. Тэгээд Донэт одоо байцсан зүгээр гэж үзээд сайн байна дээр. Ялгчлаа мэдээж нэмээд Рошан алдаж байгаа. Ээж чийлтэй Рошан. Микэйсээ нэшаач хийсээ ах уу. Өөр төвлөр байхгүй л гэдэг. Одоо энэ чинь бистээс AC гараад ирвэл бүр л ордно. Бүгдээр physical damage хийдэг баатрууд. Айлынх нь AC гарч ирээд багийнхан армор нэмээд attack speed нэмээд ирвэл дуузаан шурдан зөгчнө. This time around, oh, it could be Torment time on the way to the high ground. Is it up? It is up. That one already. Oh, Mika did swap his item build to a Lincoln's against this Mana Void or potential Shackles, so we'll see. They're not going to bother knowing Liquid. That's true. I mean, you want to go into this high ground. You're up 5k, you've got this Aegis, I don't blame them. Зя энэ дээр яач жоохон. Линкэн гаргаад болвол зүгээр дээ явна. Линкэн гаргая гэхээр бас айгүй асуудалтай юм аа. Андангийн 2-оор гаргаж болж байна. Яг дээр нь хаавк төгсөөсөн. Хаавка устсан. Болуулах хэрэгтэй байна. Яаж игэл болох хэрэгтэй байна дуусаа. Тэгжээж давуу тал байсан. Шаклж чад оверлорд нь ямар тач. Эхний ээжинд устгаад алаа Микото. Focus fire cooldownтэй. Q орж ирээд ямар тач булаад амжсан. Дуусаа гэлэршин энэ чин дээр. Леон байгаа шүү дээ. Леоныг унаах юм байна. Харпуудж татаад Уконг задлах дээр чулуу болоод өөрчлөө 23 сая амжилтгүй унснаар тоглолт төрнө. Шууд өндөрлчүүдээ. Өндөрсөн. Угсаа ликвид инкгээд антимэж давай лээсэн юм байна л да. Драфтн дээр автын антимэж ирвэл асуудал үүж үзээд өөртөө сүүл өөр автынууд бандаад ирсэн. Мэдээд л үстэй манай юу ах тэ ликвид. Замыг хэрэгс орсон. Мэдээж техник амарчраас ди ядагдчихсан талаан бол.
Жижиг зарлахгүй болов алдаа нөгөөдөө бас ярилцаад юун дээр авчуу дараагийн тоглолтод юу сонгол дээр дуусааг нь арга бандаж харах байхаа та. Гүлэкүүд бас спиритийг хожихтаа бас дуусаагаар очсон. AC online for Zai, and yeah, Daedalus for Mickey. This is going to be even harder as the first tier 4 falls. Zai бүр AC нэмэгдээд гараад ирчих. Лиша бааштай BKB контрол болчихно. Бокс шууд яваад орсон. Андаинга болох шаардлага байд юм уу дөө. Ялгаагүй унаад өгч чадаа. Микото байг онцсон. Гэгэ. За өөр одоо ямар сонголт байв дээрээс бэ? Монкигийн варнд хэрвээ carry дарна. Алд хамгийн гайгүй шүү дээ Монки ч. Бас ивли байлчин лэнэ авчиж байгаа. Definitely messing up one or two fights there in their defense. Yeah, I mean the fact that you just said, I'm going to repeat exactly what you just said. Last pick авч үзсэн дээр юм уу? They pick all these counters and still win. That is Таллооны first pick авалгүй last pick авч тоглол арай дээр болоо. Pretty damn impressive in Talon. Gonna have to rethink their strategy. I mean, the game was really close throughout. It just feels like Гурван корн гуруула яалч гоолноос хамааралтай. Тэгэхээр гейм удажээж өөр айхтар удаад стайт мөржиж хочих боломж байсан бэ талаанд. Хай хаша сайн баша. Нён үзэхгүй юм уу? Финал үзээд авах шиг байна. Нён финал үзээгүй хаа. Джейсон энэ яг гранд финал нь бол биш шүү. Lower bracket финал. Энэ хоёрын хоцсон спириттэй финал нь. Liquid манай хэд юм уу? Жавцаа гайгүй шүү дээ. Жавцаа шаарн дайжгүй хэрэг бүлтэй. Жавцаа ер нь нэлээд олон баатар тоглоно шүү. Тэндээ ч талон ч жавцаад last pick өгөөд байдаг. Энэ дээр гэхдээ антимэж дуусаа контролцсон. Тэгээд 23 савж антимэж тоглохгүй л гэж ütсэн юм шиг байна. Тэгээд жавцаа дээр хүчээр антимэшн бууцсан. Тэрнээс жавцаа чинь Visage, Mars, Enigma ер нь юу вэ? Авч л байдаг хүн шүү дээ. Өөрөө support mid гэдэг олороо тоглож ирсэн хүн болохоор жавцааг бол hero pool багтай гэхэд бол арай л санд нийлэхгүй байна. Яг цаач нөө зөрөгтэй л доо юу ч хамаагүй авчдаг. Одоо разор мазар урлаа аваад байгаа шүү дээ. Жохон гүйцэтгэл тал дээр жаахан сулдаж магадгүй. Тэрнээс hero pool бол бараг бүгдийг авна шүү. Жавтаач бүр анх мипост тоглодог байсан. Бараг энэ дээр талууны 3 мипо дээр орж ирэхэд бол гайхаад байх юм гарахгүй шүү. It's a great opportunity to burst her, but if the whole team is there, there's more consequences to that. We saw that 2 clips ago where Энэ цоврол дээр ч мипо ороод ирэхэд бол гайхаад байх юм ерөөсөө юм биш. First phase Medusa, there's anti-mage response, there's Shadow Demon response. They still played as position 1. We gotta give them credit for that because I think a lot of the teams would just crumble under this pressure because in the last 3, 4, 5 months, this has been, you know, a pretty bad matchup for Medusa. And one thing I really liked about this is Meke, he really stepped it up as Medusa. He bought second item butterfly, which gave him evasion. Then your Monkey King anti-mage. You know that these Liquid Spirit нэх юм байна да. Гэхдээ ер нь драфт гайгүй ч талон бол хангалттай хожиж шүү. Өмнөх цувралаас нь Liquid-ийг бараг хожиж байсан. Just wants to have damage and the big timing go together, use this Beastmaster aura, use ET aura and just finish the game from there. And the cool thing about the Dragonlance, he just wanted to stand as Өмнөх цуврал арай төрүүж баярлсан да 13 саяч. Тэрнээс 50 зүгээр сууж байсан бодлоос орсож налаад холоос тип идэгч боломж байсан юм билээ.
in a way here, Fear, do you think they maybe got debated on the side? Харин frag under оруулдаг юм билээ дээ. Ер нь bet тавьж байгаа хүмүүс бол frag under оруул багууд айгүй нэг тоглож байгааз. Үнэхээр бүр 60-70 минутын гейм дээр frag over гарч илээ. Тэрнээс нэг max дээр нэг 1.6 мургаа оц байдаг шүү дээ. Frag over 40 хэд 47 молоо гэдэг лөө. Тэгээд ороход ер нь бат нийл юм бил. Тэгээд жасар том шагналын санаас том байгаа болохоор ер нь тоглогч болгон өөрсдийнхөө хөдөлгөөнөө цэгдсэн. Сул хөл аль болох хийхгүй. Ямар сайндаа 7-гийн вестэн дээр first loot сая дуугарч байгаа. We've seen these late game carries getting prioritized in the first phase, sometimes waiting until you have the 8th pick. But after seeing how things played out so far at RIYADH Masters, I would not be too surprised. And one thing that Blitz said in the pre-game interview, like after the draft just started, like you have to risk it to make it big. And they kind of risked it here and they made it. Yeah, it's always cool to see that risk happen in the best of 3 because it completely changes how the day goes. Imagine if they get ganked like 1 or 2 more times in that safe lane when they dove the tower. Medusa gets behind, and Medusa starts getting solo killed. The day's different, you know. That strategy's gone, and Team Liquid's like, all right, game we second best strategy. On the other side, Talon's like, do we have to now first phase ban Medusa? Do we have to try to do this ourselves? It's a really spooky situation to be in down like this. Yeah, I just want to say real quick, the only game that Medusa's won in the playoffs so far was when Aster played against 9 Pandas. That was it. Damn. That's one game. Only one game lost in the entire playoffs. Well, it looks like Medusa is going to be the carry hero of the entirety of the playoffs, certainly of game 1 here in the lower bracket final. And of course, that does mean that the STC play will belong to Team Liquid. Let's take a look. This is the engagement that really did solidify the fact that Team Liquid would end up winning the game. This is around the Roshan pit. If they can win this fight, Purge, maybe you can mount this comeback, but it's a little bit too hard. Their team fight tools aren't there in the same way Team Liquid has. Yeah, but they defended the anti-mage really effectively. That part was nice, and then after his BKB gets popped, it's kind of like, oh, these 3 heroes are wailing on me, and there's not much solution, so he has to disengage. Boxy plays an incredible fight. Keep an eye on the line there. Already was useful against Jabs, now useful to help kill the Monkey King. Just playing the outskirts of the fight, ready to go. Pangler had Defiant Shell here. As a result, very, very tanky, more armor than normal, which basically just means that at this point, Team Liquid gets to pick up the stragglers once they're down a carry. What a blink. And then Boxy finds them too. Yeah, Boxy, what a player. Honestly, one of the things we've seen in comment here, the more we've gone into this playoff run, Lacoste, hasn't just been this Medusa looking very strong, but Lion, my goodness, what a hero in the 4th position. Yeah, most definitely. I mean, we've seen a lot of openers coming out from like different teams in the upper bracket where they're like, you know, Lion +1, Lion Beastmaster, Lion Darkseer. It feels really good. And I don't think we've seen it throughout this game, but level 15 talent on Lion where he gives mana to Medusa. Probably something they like looked into as well, but we haven't seen it being like really used, but something to have at the back of your head, just to have that a little bit of oomph. Yeah, I mean, speaking about that line as well, it was really good against the Shadow Demon too, because you make 2 illusions of Medusa hard to kill. Line gets the shard, kills both of them right away, so even made their 5-man even stronger. Yep. One of the things we have seen in the tournament in the playoff bracket has been that when you have first pick, you have some strong carry hero on your 8th. This time around, Jab went for the anti-mage purge. Could they have done better if, let's say, they'd gone for the 23 Cyber Terrorblade, for example, something that could help them fight and have a good lane with that Undying? I mean, it kind of helps them fight, but it's not the best fighting carry if you have an anti-mage offlane and a carry Terrorblade. Terrorblade basically has to go sit around and hit creeps for a while before he gets maybe Scotty timing or something. I think it would have been just a little bit too dangerous. Like, I don't think they would have had enough tempo, and I just think I don't think it would have been that safe. Well, game 1 is not necessarily a very safe game for Talon Esports, and they find themselves on the back foot, hoping to try and recover the series against Team Liquid. The upper bracket matchup did end up going the distance, so they have some pretty good options. They definitely know they have what it takes to take Team Liquid all the way to the 3rd game. Before we get there though, we do have an audience sitting around enjoying this lower bracket final. To that end, let's hear from them and how they're enjoying this matchup with Jenkins on the ground. That was awesome, guys. Thank you. I'm here with some Talon fans. Hello. Who are you? I'm Ian from the Philippines. And you? I am Russell. Where are you from? I'm from Philippines. Hell yeah, there's a lot of Filipino fans here supporting, actually a lot of them supporting Liquid, but a lot of them supporting Talon as well. And we're going to play a game. It's actually not a game. It's very serious. We're going to do some therapy, or sort of couples therapy sort of situation, because I think Talon
I think there's some PTSD situation coming on here because of what happened last time, and because they just. Okay, here's what we're gonna do. I'm not gonna keep going. You guys are the therapists, and I'm gonna be Talon, and you tell me what you would say to try to get me to calm down and relax after that game. Okay, you guys good for this? Yeah, it's good. Good. Okay. We picked 4 counters to Medusa. 4 counters, and it didn't do anything. What am I supposed to do? I feel like I'm losing control of my life. I think you just had to ban Medusa the next game. That's it. So you're saying it's my fault? I need to ban Medusa. I shouldn't have let it through. Yeah, you just ban it. That's the only solution to that. If we can't beat Liquid when we are throning them, if we can't beat Liquid when we have 4 counters to Medusa, how are we going to beat these guys? They're the bane of our existence, man. No, actually, not every time that the plan is, not happening according to our plan. But since we have next game, I think we can come back. Very good. We just need to think positive on any negativities happen in our life. All right, that's a good therapy line. That was a good one. All right. That may be a little more PMA. Okay. We're going to go some final PMA stuff here. I need a battle cry for Talon to hype them up to win game 2. A therapy battle cry that will remove all that PTSD right out of their systems. Let's go, Talon! Let's go, Talon. Let's go, Talon. Let's see a game 3, ladies and gentlemen. Back to the panel. Even if you're not a fan of Talon Esports, we certainly would like a game 3 out of them so that this lower bracket final is as hype as humanly possible. Second game played by miCKe on his Medusa, thus far undefeated at the RIYADH Masters. We need an answer. Is the answer potentially banning it out, Lacoste? Potentially. We don't know who's going to have the first pick in this one, but I would not be surprised if Talon does have first pick and they just snap pick the hero immediately. Because this seems to be the hero of the tournament, nerfed by the way. 4 or 5 times in a row, still in a pretty good spot, I would say. The top carries did get nerfed as well, so it was like Medusa was like good before, then the Morphling was like outrageous, and now Medusa's again kind of top carries what it feels like. And it also just feels so good in like the ultra late game. It just takes a lot to deal with her. Her rapier team fights are just better, and we see so many late games because of the nature of the tournament where teams are less likely to like all in earlier, and it's just the best late game carry, it feels like. Yep. I think like a few years back, like even through Dota history, when you had like Spectre anti-mage on the enemy team, just by playing against these 2 heroes, it always felt like you're a bit on a timer. Like it feels like if it goes to the late game, there's something in the back of your head where it says, you know, we're gonna lose this late game if it comes down to that. Like this 50-60 minute games, you know that these carry heroes like Faceless Void definitely Wintrийг хараад нүднээс try to look to get that Faceless Void online. Yep. One of the things I'm a big fan of here is how teams play with experience, right? Talon Godlike саяла. team with playing crazy Godlike дуураагүй хөө. Liquid didn't let them get there. 12 хавцал дуусчлаа скил явцаа. Final scenario. So Talon Esports, what should they do to try and make Liquid uncomfortable in this high pressure scenario? Godlike нөөгээд орох юм шүү. Well, it's going to be difficult for them to do that because I think Liquid, as you mentioned, they've been in this situation a lot, and they're normally the ones emerging victorious from this situation where Talon have yet to get into the grand finals like this. So what can they do to Баатрын make сонголт Liquid ороод ирдэг uncomfortable? байсан. That's a hard question. Тэр I think байхгүй what шүү they're дээ. mainly gonna have to focus on is just like getting their drafts right. I think they kind of got outsmarted in this one. I think them Nisha picking up that Pango right out of the phase there while banning the Snapfire really put them in a situation. They realized if you play this off-lane anti-mage, your mid needs to be some type of team fight, and Old they man couldn't get that хийж. into the За хоёр дахь draft тоглолтын цаг тоолоод We're going to ирсэн. see if Talon Esports has what it takes to create a situation that's favorable for them as we enter our second draft of the lower bracket fight. Game 2. За дуулаг нь ванцаа угаасаа. Аргалах гэж драфта өөрсдөө хүссэн батраа авахгүй. Айлынхаа драфтыг контролч хүсээгүй батраа авч яхаар амар. Энэдэ бистийн нэмээд гарч байгаа юм. Энэ нэгтэр өмнөх тоглолтод бандагдсан 2 баатар сул гарч байгаа гэсэн үг. Liquid талаа өөртөө first pick аваад байгаа юм та. Трейдерыг нь бол бандчлаа. За дахиад андаа ингээ нах уу. Сбүгос итиг авах. Heroes in game 1 Lacoste, and it still didn't help. He still gets to have an S tier performance. Is it even worth banning out his heroes?
think you just might need to protect some of the heroes that I think coming into the draft you shouldn't be thinking. За эхний сонголтын дээр бас хөөх эргэлзээд авах шиг байна. Юу юунд эргэлзүүлээ. Undying. Өөр юу байгаа лээ. Storm байгаа юм шүү дээ. Storm үлдсэн. Storm авчвал Undying гайгүй гэж үздэг үү дээ. Макотагийн Storm гоо амар лээсэн та. Нэгээрээ дарсан ч болохоор Storm харагдчихсан. Storm авчвал тэр чин котлоос нэмээд авчдаг. За Storm авч байгаа байна. Undying-аас Storm гэлээд үтсэн. Амар үлээ Макото. Гол нь гэхдээ энийг агуул нэг котлтойгоо авч болгоо. Голны талаа өөртөө яагаад л л дээ 8 дээр TB орж ирэнгүүтээ тоглоод байсан. За Darkseer орж ирсэн учраас TB орж ирнэ гэж байхгүй. Darkseer Leon-ыг дарчиж байгаа юм байна. Энэ хоёр эсрэг гоё лентдэг батар. За хэрвээ core дарна гэвэл шууд void байж болж байна. Эсвэл зүгээр өөрсдийнхөө котлоо авцсан ч болж байна. Зүгээр Storm-а бавтна гээл котл. Одоо л котл пугнагаас илүү болчиход байгаа. За void-ыг авч байгаа байна. Сүүл Liquid бас яг эхний хоёр дээр дарцсан void эсрэг хожигдсон шүү дээ. Sprit-ийн void. Stomp-лаа дуусгацсан. Зөв эхний хоёр дээр Enchantress void гэж дарж байгаа л хожигдсон юм байлээ. За талууны бангууд аль болох мэдээж void автсан бас шууд хурдан дуусгадаг carry-нууд ил банд баг. Void автсан талууд ер нь Templar-ыг бас банд нэлээд бандаж харагдаад байгаа. Templar-чаас өөрөө flash бардчихна лейн дээр хүчтэй. Item мөчлгүүд ер нь хамаагүй эрт гарчдаг void-аас. За тэгээд эрт гарцсан дээр нэмээд shard авчвал Void Storm хоёрыг нь хоёулангаар бас балчих тал байгаа юм байна. За готлыг мэдээж банднаа. Storm-ыг угаасаа арай дэндүү болгочихно. Нэмээд аргинчаа бандах юм болов. Оолич бас энчаа тоглоно штэ. Оолын энчаа асуудал болж байна. За багийн position таваа өөртөө Undying авахгүй гэж үзээд бандж байна. Бас Chrono-гоос бас энэ өөрхөн сэвэлцдэг. Chrono дотор Undying-ийн том бас сэвэлцээд байгаа. Тэрнээс асигээл бандж байна. Quid-ийн бан position 5 void-о гайгүй аваа явчихдаг. За эхлээд ET-ийг бандж байна. Оолигийн гарт нь орцсон баатруудын нэг төвцэн дээр нь төлхөө аваад байгаа. Undying авахгүй бол Оли ET авчаад байгаа. За хаяа нэг Silencer-оос орж ирдэг. Silencer-аас л дарах юм болов? I like when Oli supports them with the silencer, like Faceless Void when he goes in, Storm Spirit as well. It does allow. За Monkey-г батчих байна. Monkey бас л лейн дээр хүчтэй. Яа, энэ Templar бандсан ч бас юу юм бэ штэ. Midlane-ийн Nisha-гийн Templar-аас хайж байгаа. Gaming-ийг доошоо унгахтай Liquid ч 2 удаа. 2 удаа Midlane Templar аваад Stomp-лцсон. Ямар ч үзээ байхгүй. 2 3 дахь гейм дээр бол үзээ байхгүй зодцоо харагдчихсан. Яа дахиад нэг бангийн сонголтын дээр
Энд ч бандахгүй болж оолын авчдээ штэ. Тэгээ мэдээж ликвидтэй тоглосон тоглолт энэ үзээгүй байна гэж байхгүй. Яг судлах гол 3 гейм нь уусаа сприттэй тоглосон гейм байгаа. За Колок нь за өөртөө авчиж байгаа юм байна. Колок онд за Денчаг нь өөртөө төрүүлээд авчлаа. Үлдсэн бол бараг шууд авах байсан баха. Колок нь аваад байсан шүү дээ талаамаас. За Кроногийн гаднаас даймажтай Sky болон SC-ийн дүгэл доор ордсон. Тэр SC үнээр өндөр байгааз энэ тэмцээн дээр нэг 23 удаа сонгогдсноос 16-ад нь ялсан байна. This is the best lone druid game I have ever seen with my own 2 eyes. It is so good, but the hero nobody Бараг далуу ивэнтрэйтэй. Void, Legion, Sky. It is hard counter in all 4 of them. I don't know if he will pick it. There might be better options out there. Maybe the hero's just not good enough. За офлайн харцсан штэ. SC болон Sky тэрнийг мэдж байгаа. Викигийн сонголт Void-ийг контрлно гэвэл морт байдаг. Void-ийн контр морт. Гэхдээ Вики ч сүүл контрс дараа тожигчод байгаа штэ. Өөртөө талааны эсрэг Void аваад морт эсрэг балраад байсан. Spirit эсрэг Void-ийн эсрэг мортаараа тожигдсон. Ялондрет Нишагийн Гүч нэг хаяа нэг юм хөө балаа юм хийдэж шүү. Мэдлэн дээр альчгүй баага 2-1 учраас ганц баатрыг бол илэрхтгээл ондрээд. Тэрнээсээ нь 2 рүү хоёуланг нь контролчих боломжтой дангаараа. Энийг фир авцсан байгаад хангалттай байдаг. Рүүн рүү гүгээл 2 дэшээ гүгээл айлхан батар гүгээд зөрөөд фиртчдэг. Hard counters all 4 of these heroes right now. Yeah, when you transform, you get like 33% magic resistance to your hero, and you get a crap load of HP. So basically, any magic nuker is not happy trying to burst you. Right. And then against physical damage heroes, you wait till 25 minutes, you buy 4 Wraith Bands, and you're like, okay. За одоо carry банд шаарах байлгүй. If you are tanky against the heroes they're dealing with, Барил Ниша or something like that, then you're just very difficult. Ниша мэдлэний элдээ байгаа шүү дээ. Your bear and your hero shouldn't get chronoed, so even if your real hero gets chronoed, as long as your like авчгаад Амики бас ер нь group stage дээр нэлээд олон carry like дарцсан. Тийм учраас бандж байгаа юм байна. Мэдээллүүд нь бүгд байж байгаа дөө. Бас group stage дээр Londred авсан үед хамтд нь юу авсан байна гэдэг. Londred гэхдээ энэ тэмцээн дээр 2 удаа орж ирээд хоёуланд нь хожигдсан байгаа юм байна. It looked kind of fine as like some undying substitute with like blood grenades and winning the lane kind of, but it could work decent against the dark. Ancient Apparition ban. Don't get him kicked out of his lane. Londred эсрэг гой сонголт байдаг. Londred ч одоо баавгаан зөхөхөр өөрийгөө хийлддэг. Ancient-ийн үлдээ ороод ирвэлдэг. Хийлдэж чадахгүй хувирсан ч гэсэн унаад өгөх боломжтой. I mean, they've picked all 3 cores. There's no support. I mean, you did mention the Witch Doctor. It is pretty annoying for the Lone Druid, but it's not the same matchup as 4 where it's unplayable. I don't think there's any support that just deals with Lone Druid. It mainly comes from cores. Maybe with the like disarm, the good. За юу бандчмаар юм бэ? Carry дээрс SC дийлдэг carry. Ер нь лэний алдаж болохгүй. Талууны доотлын 2 бол лэний ерөөсөө ялагдаж болохгүй. Одоо гол нь баларх гад байдаг. Тэгэхээр өөдөөс нээгүү явцдаг carry л бацдаг. I guess AA was another one where you can actually just chrono the real hero, make sure he doesn't get the lifesteal, and you can actually potentially burst him. So that could have worked, but outside of that, not many. What if they go like Enigma 5 or something like that? Яраацаар бандж байна. Ер нь ялаад явцдаг. Эвгүй carry, эрт онлайн болцдог carry. Бандж байна. Гүйдэн зүгээс харин юу авах юм бол доо. Эвгүй сонголт. Ер нь нэг Londred авсных дахиад нэг тогтмол дарагддаггүй Баатар орж ирэх болов.
эхлээд талууны юу авахыг харна. За тэгж байгаа л Heroes left that we have for the 5 position of Talon. Silence has just been removed. ET is not in the pool anymore. It's only really Enigma and Rubik that have been played by Ollie that are still in the pool right now. Neither of them feel amazing, but I guess Enigma, like Perch saying, is probably one of the better ones. I think he might need to play something different. I did mention Oracle Witch Doctor, just Зеолигийн Баатар. at least against the lone druid, because Нэх гоё позишн та Void айгу сэмбэр аваад явчихаар. Бараг Rubik гэтэр даарсан ч болно дөө. Өөрөөсөө даймажтэй. Алаас скил олгаач нь. За Ая орж ирж байгаа юм байна. Аяатай. Storm тоглоно. Aya SC бас тачгүй явсан ч болно. Who's the other mana giver? Cottle got banned second phase, so similar vein. Can work decently well with Legion Commander as well, so it's got some options. Aya Shakespeare ер нь дайггүй тоглоод байсан учраас Liquid Aya сонгохгүй байгаа юм байна шүү дээ. Тэрнээс Aya Liquid бол геймингтэй тоглоход бол Aya дээр өрсөлдөөд байсан. Энэ үрт бандагдаагүй явцсан мэн ихээр бас. Сони юм аа. Талон хараа өөрсдөө сонгосон юм болов уу? Нэг Aya-тэй тоглолт харагдаагүй л талууны зүгээс. Зөв плей-офф ихснээс хойш бол тийм тоглолт бол санаанд буудаггүй. He pulled this out in the Bali Grand Finals. Fortunately, didn't win with it, but it is a hero I know he knows how to play. За Микигийн сонголт. Свэмээ дарах юм дөө. Сэ чи ирлээ хүчтэй өөрөөсөө стантай бараг монки шиг л. Kind of at a loss to be honest with you, like what you're gonna pick to combat this powerful of a lane. It's gonna be something like that. Ядруу орж ирж байгаа юм байна. Бас дайжгүй сонголт. Тэ үзүүлэлт бол бас муухан л байгаа юм байна дөрөв. 16-аас сонгосноо 6-ад нь ажил авч чадсан. Яг нь Storm мэдрэг бас эвгүйтэй silence-таад унгаачих боломжтой. Гэхдээ дөрөвтэй лейн эсрэг бол талууны 2 бол асуудалгүй явчихна. Гайг болчихсон юм байна да. Safe lane Dark Series рэг явж байгаа Void бол мэдээж хараад дарсан учраас нэг тэр Leon-ы ил зөрүү гардгүй юм уу? Гардгүй бол асуудалгүй явчих боломжтой. Талууны 2 side lane асуудалгүй явчихвал Микотош тэгээд балраад хаа болтгоо дээ. Нэг жоохон л илүү явах нэшаа. Бүний гиндүүлээд нэг баавгыг нь унгаачихвал бүр баавгыг чи эсрэг явж байгаа мэдлээ бүр дийлээ явчихдээ шүү дээ. Ямар ч баатар. Нэг л удаа баавгыг нь унгаагаад 300 голд нэлээ XP авна. Баатар алж байгаас ялгаагүй XP авчихна. Хиндээ ер нь баавгыг эсрэг бол Лондрууд эсрэг баавгыг нь зогчтой дөө. Би өөрөө спамчдаг хүний хувьд бол тоглоод сурцтай хүмүүс бол сайн хүмүүс бол баавгыг нь л зочд. Эхэндээ баавгын тимч танк биш. Дэвэл нэмхийн хэрээр армор нэмэгдэнэ. They very rarely played the Legion Commander, even though that hero is quite successful. However, back in the day, when 23 Savage was making a name for himself, it was Faceless, Void, and Spectre and Morphling. These 3 heroes were what he was able to start. Dota TV харин гол нь энэ болж байгаа тэмцээнийг болохгүй байгаа юм шиг үлээ шүү дээ. Going to be here in the lower bracket final. Before we get into it though, let's find out how Sunby, the coach of Talon Esports, feels about this draft and if he thinks they're going to get a Game 3 decider against Team Liquid. Hey, Sunby. Hey, how are you? Yeah, Thank you. You guys, game 1, you picked 4 Medusa counters. You let it through, which you guys tend to do. You let the good things through, and then you counter it. You banned it this time. Was your take on game 1? Medusa's just too OP. Let's just not try to deal with it. I don't know. We didn't have a whole lot of time to think. I think they're very good with it. We can just play a different draft and see how that goes. Yeah. Okay. And the first 2 picks, you picked 2 cores. Kind of unusual. Is this something that's like 5-head strategies going on against Team Liquid, or would you do this in another series? I think we've done it yesterday too, didn't we? I don't know. I can hardly remember. But I mean, we like the good heroes. You know, we just pick it. People feel confident. Play the game. Yeah.
Okay, well, we'll see if confidence is what matters. Эхний хоёр дээр core авчлаа л гэж байна. Угаасаа first pick авцсан багууд ерөнхийдөө энэ хувилбарыг ашиглаад байгаа. First pick-ээр эхлээд core сонгоно. За тэгээд аль нэг ямар нэг хоёр баатар дарангууд тэрнийх нь эсрэг сайн баатар дахиад нэг core дарчна. Яг л ингэж яваад байгаа. Угаасаа энэ ч гоё юм билээ л дээ ингэж сонгох нь. First pick-ийг бол ингэж л ашиглах юм бэл. Эхний хоёр дээр core дараал. Тэгээ араас нь хамгаалах хэрэгтэй бол 3 бан ичнэ. Слоу орж ирсэн. Хүний та дутуу юм байна. За өөр үлмиг оц хэрэгсэн. Гарахгүй нь дээр явзаа. Үй. Vision ороод явзаа. Яа. Fairy Fire өөрчлөлээ өөр. Бүр балар. Boxy доороос ихснэх first lead-ийг авч өгöd. Гой ойлгоод өгчлөө. Тэрнээс зүгээр уулзаад явхад бол асуудалгүй лэн чирсэн. Fear is actually a god. He's a god. That was, I mean, it's been picked twice in this tournament, so basically not at all. 0-2. I don't think Liquid's picked it yet though. HGD чи юунд ажигчлаа. What do you think of the lone druid in this game? It's a pretty good pick, and it's one of the timings that if you're Liquid, you've got to be looking for it. Lone druid does well in the mid lane against Storm, and you also have Lion and Ench who can easily collapse there. So for Talon, in order to keep their early game intact, they're going to have to look at Mikoto. HGD ямар ч үзээгүй л хажигдсан доо. 2-0 удаад гараа авцсан. Quest зодолцсон шүү дээ. Quest Said it 10 seconds ago, but it is Lone Druid favored. Okay, good to know. Thank you. Slightly. Or I would say like some 60-40, maybe even 65-35, but the most important or the scary part is that Lone Druid ингээ universal болцноос circlet мэрэхлээ баахан branch авдаг болчиход. And how does that mid lane go for Storm Spirit? Өөрийнх нь damage өөрийнх нь нэмэх чинь. Дангаас баагааны damage бол ихэндээ бага шүү дээ. За vacuum дэш татаад оод дээр килийн орлого амжилттай Bell-X авсан байсан бокси. Одоо маана дуусчих жоо да. Яад юу нах чаах вэ? Void нь л унчихгүй бол болоод. Insania айгуучтэй жангл оруулчихжээ. Ингээд харьж гайг болчиход байгаа. Ерөөсө 3хан таадах маана бүлтэй. Өмнө нь бүр 400 маана бүлтэй байсан. Жангл шүү дээ. Neutral crit. But you have the old dual into Mystic Flare eventually that will delete just about anybody, not named Lone Druid, as long as he's in his true form. It's a lot of pressure from this bottom lane, like Drow Ranger. Yeah, 2 kill илүүтэй. Liquid гоё хэлсэн геймиг. Энэ драфт нь бол стомлох. Ястай драфт. Саа илүү эхлэх ёстой. Тэрийг бол амжилттай хэрэгж ирсэн. Obviously the IO Storm to provide mana, but typically there's a carry that makes good use of it. I would say Faceless Void is голдогоос нэг зөрүү гарахгүй нөө. Никота Storm нугаас айхтар хүчтэй байгаа гэж хэлэх үү. Дишрахтай тэнцвүүлээ энэ дээр байгаа. Ишаа өн аль чатгаараа л үзээд. Аль чатгаараа л үзэж чинь даа нэр. Like they need to find some early timings later with the IO to just tether through and help a core. And Liquid's push, just in general, looks insanely good once it gets online, especially with this Drow, which I think took you off guard in terms of it being picked. What do you think about that here in this game? I mean, it's Weekend first load авсны хүчинд ерөөсөө зүдрэхгүй л энэ дээ. Манча Sky SC2-аас эгүүтүүлэндээ бокси иймэрхүү юм ихтэй гарамгаа шүү бокси. Хараад байгаа. Микотог доошо рүүн рүү явсан гэдэг мэдээлэл авангуудаа тормид аут басан дээр бууж ирээд унгаачч байна. За Q бас энэ чигүрчээ гранатанд төслөөдүүлээд унаад өглөө. Сая энэ Лондрид мэдлэн явахаараа ингээд айлынхаа баунти руу бааваа гүйлгчдэг. За мэдээж айлынх нь өөрийнх нь баунти руу нүдэн дээр нь гүйчихээр Микото айлынхаа баунти руу гүйсэн. Тэнгүүт нь
мэдээлэл өгөөл бокси шот дэш очснаар 5 килгээд авлаа. Ер нь илүү их хэвчтэй. Намын даалгаврыг бол маш сайн биелүүлж байна. Liquid. Бокси үрсүүлээд голд. Энд чи таавар руу дайв явах юм болов. Голынхан бүр ард вар зооцсон. Тэндээ явахгүй байгаад байна. Заа ганцаараа дээр лэнд ч байгаа. Яа шөний цаг. Голд нэг импэлэ хийгээд мөтлгөчж байна бокси. Гол доот 2 лейний хооронд тоглохоор шийдсэн юм шиг байна да. Даршин нуусаа ганцаараа ринг авцсан дээр асуудал үүж утсан байна. Инсэний өөргөө илтсэн зөрүү дээр нь бокс ирсэн байгаа. Хоёр дөнгөр унгаана гэж үзэж байна. Давхарстаа. Хоёр автсан Frost арав байгаа. Чавцаа гарахгүй нэ. Гарахгүй нэгсэн айн орж ирээд хийлдэхтэй хангалтгүй юм байна. За 5 минутанд 6-2 гээд 3000 нэтворкийн зөрүү гарчлаа. Ай last pick. Ажиллахгүй байна да одоогоор. My goodness, I was not expecting a start this good for the Liquid side. This is some open AI gameplay currently. You leave your Zai up top who now has a Vanguard, so he's A-OK. There's going to be a lot more pressure coming through now from both your safe lane and the mid lane. It's Nisha, level 6. 7-2 гээд янз эхэлж байна Liquid. Facebook заацсан шаа. Аршууд Deslater гээл ер нь хурдан дуусах талаасаа тоолч байлгүй. Highest amount of assists at 6 minutes. I mean, he's been everywhere. He has been top, mid, bottom again, mid again, bottom again, now back to top. За 6 минутанд хамгийн олон ассист хийсэн. Баатруулж өөрч байна. Плей-офф явах хата. 6 минутанд 6 ассисттэй бокси. 7 минутын wisdom. Стаклин гарч айл тал нь өөрөөсдийнхөө wisdom авчиж байгаа байна. За XP бол нэг балрахгүй гэсэн үг supportод айл нэг тал давуу тал үсээгүү. Your tower just gets chopped down. Yeah, we're seeing that right now. Already at half HP for that tier 1. Okay, what's the itemization from Яг одоогоор Liquid-ийн 3 кор гуруулаа. Тэргүүлээд эхэлсэн байгаа маань. Void. Аллооны зүгээс Void-ийн турт гоё байна да. Basher, of course. Classic. Yeah. Lakota is level 6. Готоос жоохон балгацсан. За ардаж мэдлээний хойноос варда цэвэрлчихэж байгаа байна. They can just take this tower without any commit. Yeah. Just the bear and a tomato working together. Вардадаг вардлсан. Гол 3 эсрэг 4 юм байна. За яас нэмэгдээд ирсэн. Impel, Hex. За рүүт орох нөө, рүүт орсонгүй. Iron дайрсан. Vanguard-тай зай. Chrono орж ирсэн. 3 баатар дээр. Микото гаднаас нь зөгчгөө. Зааг хараахан унгааж чадаагүй. Vacuum боо зөрж орж ирснээр. За гайгүй унгааж чад. Аюулгүй салж байгаа байна талаа. Балрах нөө гэсэн. Сая иймэрхүү нөхцлөө дрөв нь байвал бүр алах нь байна штэ Liquid. Зөрөө цай баг тэнцээ 3 баатар нь. Босод баатрууд налаарахын damage хийхгүй байна. Laundry-ийн баагаа одоогоор шалтай damage хийхгүй. Ялангуяа энэ чинь tier 1-ийн бас armor нэмэлт гэж юм байгаа. Tower-ын ойролцоо. Tower-ын ойролцоо байгаа баатрыг яг мэдлээний Laundry Алигтай damage чаддгүй. We'll see of course with the tormentor being taken. At 20. You need like 4 tormentors to get that, I think. And then Sania now making his way to the top lane along with Mickey. C23 Savage forced out completely, not quite finished. Тоглолтын эхний Chrono хэрэглэгдээд 23 Savage map-х болоод байгаа мэнэ 23 Savage-ийг хөөж туугаад байна. Nisha дээрс дээр дахин нэг тэр нэг унгаа. Хоёр тэр нэг унгаашлаа. 23 Savage бүр аргаа атсан айлынхаа
Ancient Camp-ийг авах гэсэн чи стаклсан байж байгаа. За боломжгүй юм мэдээд гол руу бич байна. Талуу байлна да. Байлдчихж спейс гаргаж өгнө. Гол войд нь бол фармлах газар болдоггүй шүү дээ. Анеша бүр давраад. Ой. Давраад 3 дахь линейнийхээ тааврыг бас авч өгд. Гэт доор ирсэн байгаа л таа. Өлтөө авцсан. Зөөлөн дайруу шууд хувирчна өөрөө баг болоод хувирчна. Ундаг дээр тулахад л нэлээд зураатай ундаа. Боломжгүй л болов. Sky нь ойрхон байцгаад Silence бол болно шүү. Sky нь Laundry-ыг бас шийдэгдэг баатартай нэг юм байна шүү дээ. I could see Talon go for a smoke after Q gets his level 6 here on the Skyref up top. За юу бол ерөөсөө шууд 5 гаргаал эртхэн дуусгачих. Ер нь драфт нь ч гэсэн эртхэн дуусгачих гэдэг л драфт. He will not be dying to these three heroes, I think, unless 23 maybe reinforces very early on. Гото смоктэй лидер үнтэй. Leon руу орох хэрэгтэй. Leon орж өөрийг нэгссэн. Impel-ста Root орж ирвэл баларна. Армстай 2 цохилтонд Root байсангүй. Рело ягээд Оливер баталгаатай аварж байна. Rootlсэн ч гэсэн авраад гараа ирсэн. Буучрээд өөрөө тэтэр байсангүй. Чихнээсээ Root нэн чи орчлоо шүү дээ. Will be focused by Liquid and likely taken for free. Well, next tower on the map as while they're taking the tower, even pushing out 23 Дээрлэхүүлдэг цаг нь яваад байна. Одоо энэ дээр бол жавцаал байлах шаардлагатай юм байгаа. Яг юм хөр шавсан юм дээр бол. Тэгээ жавцаагийн хувьд бол Blade Mail гүйцэгч харагдсан. Ямар баларцсан юм бэ жавцаа. Дрөө эсрэг одоо ингэтлээ баларт юм. Skyтэй SEO нь гайгүй л амар юм. Тэр зэрэг гарахаас өмнө first load алддаг юм л бүр тоглоомыг утгаар нь өөрчилж үү дээ. Blade Mail ог нь авцсан юм байна. Чавцсан бол маа. Tormentor not available. Walking over the corpse of the Tormentor from the last game. Жимигээ даргуулаас авсан байлгад бол бэлэн агним шигтэлцээ яваад байна. 23 savage Атмын удаан байна. Лэнэс бол хамгийн гой гарч ирсэн. Тэгээд тэрний дараа фармгүй бацарсан. Liquid-ийн зүр завдлахгүй энэ тэнд бага хүчтэй хүмүүс харагдаад ахаар. You cannot fight into this liquid ball. Yeah, absolutely not. And what exactly? Oh man, this blink is just I feel like it's so. Язайн ямар ч pipe бэлэн болцсон байна. Энэ дээрээ Liquid push-лэх юм болов уу? Сүүлээр Нишагийн Deslator-ыг хүлээж таард юм болов. Desla гараад building damage өндөр болчихно. Ancient Bench-ийг бүр асуудалгүй фармлаг бат шүү энэ Laundry-д. Шууд өөрөөрөө махалцдаг. Өөрөө урдан зогсоод баагаараа зохиулж хагаад өөрийнхөө амиг баагаан зогчил байхад нөхчил байна. Yeah. Танараа. Нэг килч болсон хийж фарма орцгоё л гэж байна да 23 сая ирж. За энэ цагийн харин Liquid ашиглалт юм болов яа. Chrono-гоо гэдэг мэдээлэл дээр Insane руу дахиад өсрээд орсон Mikoto барахгүйгээ мэдээд. Барахгүйгээ мэдээч яах вэ? Цаанаас элдэн ирж байгааг хараад болж байгаа юм байна. Ботлонда Хестрэнтэй Insane одоо хилнэ байхгүй арай саагц юм шүү Insane. Микото жишээ
Гүцээгээр шийдсэн. Аа ёо. Мана нөхөж чадахгүй байна. I mean, that's one of the values of the deer. You're super tanky, do a ton of damage. 23 Savage getting forced out again. Тэрээс авсан neutral item нь гэсэн чи бас хөөрхөн л дөө. Амин талаасаа багасаад ирвэл armor нэмээд хэлцдэг. Бара 7 armor л үү. Бокси дахин нэг удаа наад. Яг багийнх нь бас item хүлээж байгаа юм. Өөр хийх юм алга гээл унаад байна бокси. As you know, he's just getting to chill bottom all the time. Looks like Boxy wants his team to kind of speed it up as he's drawing this arrow up to top like 3 to 4. Оо за, Q-чаар Black-трийг үзсэн. Оёлцаар шүү Sky. Chrono дээр бол нэг хүнийг бол delete хийх тал дээр. Ер нь хангалттай юм байна. Sky-аас орж ирэх damage. Silence-н дээр нь Black-трийн damage орж ирнэ. Дахиад ч орж ирэх боломжтой. 6 илүү 4 секундыг үл даав лөө. Гол руу үсрээд орсон. Дөрөв цайднаас орж ирсэн. Мана багтай юм байна. Рело хийж байгаа. Аваа гарсан. Яа өөр л. Таймингтэй бэлтгэхгүй бас тэтэр хийчихэр л юм байна. Бэлтцээ. Арай холцсон юм уу? But they still need to be careful about how you jump in. Let's say you jump in a bit too much, there comes the pipe aura, some vacuum wall, and you just get clamped down by this Desobear. Still not the easiest task. They are smoking up though. Зарашин аваад ямар ч дуусгаж үж. Үцээд ах шиг байна. Desota madnessтэй нэша. Maybe they will. I think they'll make it. And they are quite low on some of these heroes. Yeah, he goes into the pit as well. Аюуг эсрэг бас гоё сонголт юм байна шүү. Зарашаны дэн 23 саяж орж ирсэн. Өөр сайдс ороод ирлээ. Stick charge, Lotus хоёуланг дарсан. Андерсангүй. Ямар 50 тоглож байна 23 саяж. Drew байна, Leon байна, болгоомжлох тарагтад байна штэ. Баавар өртөхөд хүртэл баавараас хэр ороод ирчихнэ. Загтын нэг сайн мэдэн. Chrono ядаж байгаа юм да. Дараагийн пүшин дээр бол хамгаалах гэж орлож болно. You know what line Boxy just drew? No. Bottom into the Tormentor. Yeah, we'll see. I'll believe it when I see it. It's 3 minutes away. Aghanim Scepter online for Mickey. So has that hypothermia, which is really good this game against the Legion Commander, against the IO. Агнемаг үзээсэн байна. Микэ дарган лэсээс салгаж чад агнемаг үзээсэн. Нэмээ үргэлжлүүлээ дахиад дарган лэс авчихна. Drew агнем авчаар аюугийн хийл багсаад ирнэ. Yeah, no doubt. Remember back in the day when this was the worst Aegis carrier in the game. Яа, арай л амар болох гээд байна. Separate entity as Insania spotted out. Gets off his heel. Insania register дайрсан. Хамгаалах гал Leon урд нь бууж байгаа. Damage хүрхгүй байна. Зөрүү цайлс орж ирсэн. За яа нөгөө нэг тарна. Хангалттай байж чадах нөө finger hex ороод. Өхөл хангалтгүй байлаа. Агнемтэй дөрөв цогч байгаа учраас heel өлегтэй орж ирсэнгөө. Meg дараад 100 HP нөхүү яав. За дахиад оол бууж ирээд онно. Insane-ийн dominating streak. Nothing like their last matchup that went 3 games, super epic. It has been all liquid all day today. 6k building damage. За талуу эндээс хүн амар comeback яаж их вэ? Оон Drew ээжсгүй Drew л үсрээд Chrono доод. Онгаа чадхолоо. За яаж наас Crimson pipe дарчих гэдэг. За шууд хай зөхөөл гэсэн. Гэлипэ юу дарчлаа. Одоо угаасаа тэгж л үзэн л дээ. Drew-ийг л ээжсгүйгээр Drew-ийг л үзнэ. Микэ арай урдаа байж гад бариулчих юм шиг өстэй. Элси тэгүүлдэ тэгэж болно. Микотоос анхаарлын сарниулаад өг.
Building damage хангалттай өндрөө. Орж ирээд 3 бат кроно, үн янзын кроно дөрөв дээр мэдээж хийсэн damage хүрээгүй. Ингэчгээр хэцүүлдэ. Кроно дотор нэг хүн гүйсэж чадахгүй бол хэцүү. За жамсаа орж ирээд дүгэлсэн. Дүгэлэн дээр ямар тааш унгааж байгаа юм байна. Damage ихтэй авч чадсангүй. Өөрөө бол гарна гэж байхгүй. Саан лондруудын багаа зогсоор байгаа. Илэракс алдцаа. Эгөрчжээ. Кроно дотор дөрөв унжээвэл бас нэг хайр байвал байж болох юм гэж бодгосон. Кроно дотор цохиод нөгөө Sky нултай тавиад байхад хангалттай гараад ирж штэ дөрөв. Тал HP-гээс илүүтэй. Занаалга шалтгаан алга гэж үзсэн Liquid. Үржүүлээ цогсон явэр. Талон пик уг нь ааяа шалт юм яваад иржээ. Ааяа бүр ааяа бүр хог штэ. Энд тоглолтод. Эдтэй холбогдоод тэгээ тэр нь ямар ч нөлөө гаргаж байгаа. Void-ыг уг нэг цэмбэр аваад явчихдаг л. Тэгээ лэндээ бас нэг kill potential байвал уг нь зүгээр багсан. Яг энэ чантерс авах чахна автсан л да Liquid. Өрсөд автсан. 15-ын сонголтын дээр. Өөрийнх нь яг All-ийн тоглолтыг 2 мили спортын бандж байгаа л энэ чантерсыг автсан. Тэгээ баатраг болцсон. Баатраг болцсон юм ааш. Эдэж Rubik орж ирсэн байна. Хас ари. Wave clear-тэй Rubik бол бас гэж айгүй штэ. За хоёр тал байхгүй. Термотер нэмээд авцсан. Insane-ийн shard. Хоёр jungle оруулаад ороод ирчин. Амикотагаас барих гад боксын чек өгöd байна. Блик дагертэй. Өөр дөмсөрж орж ирсэн. Ааяг хекстэй. За энэ рөлөө аваа явчин да. Өө яах. Аваа явцсангүй. За энэ вакуум орж ирж зогсоочлоо. Яг явдгийнх нь даваан дээр. За үлгэр юм шиг. Ээжс дуусгах чам байна. Ээжс дуусгах чам байна шүү. Баригдцаа. Уг нь мэрэгэн санаа явж ялаа. Ээжс дуусангууд нь элтиг хүн байхад нь кроноч хангалттай унгааж шүү дээ. Дааж мэрэгэн санаа бүтлгүүцээ. Ээжс дууссан гэд мэдээж Liquid юу гэж зогсох вэ? Хангалттай илүү байгаа мэдсэн хүмүүс. Кроно дотор нэгэн ч унахгүй байгаа үед бол асуудалгүй өгчнөө. За энэ дахиад дөрөвийг дүгээлсэн. Нийлээд ирэнгүүт нь Кроно орж ирэх хэвээр. Орж ирэхнэ гэсэн. Бокси ямар амар юм бэ? Үег үсрээд орж ирэхтэн. За байг унцаа. Мекото сонснаар GG л болж байгаа юм байна. Жавцаагийн dieback. 2 минутанд стамп явчихсан юм аа. Андроид орж ирээл стамплаач та. За одоо угсаа эвлэрхээс явах вэ? $800,000 best of 3 дээр Liquid Андроид орж ирээд. Энэ тоглолт энэ тэмцээнд ерөөсөө 2 удаа сонгогдсон байсан. Горд сонголтын Liquid хоёрыг нэгийг нь Liquid өөртөө хийсэн байгаа да. Өөрч одоо Андроид тоглолцдог баг гэж цөөхөн л байгаа да. TSM-ээр фиксэн байж магадгүй. Өөртөө л group stage дээр дарж хожигдсан байгаа. За төвгүүхэн ялдыг авцаа Liquid. 5 гэхдээ баяртай байна өө гайсаа. Хангалттай. Сая $700,000 хожиж байгаа хүмүүс чана. Нэг шаналхгүй байна. Уусаа байна. Мажорын 3 дугаар байр. RIYADH Masters-ын 3 дугаар байр. Азийн бүсээ төлөөлөөд өндөр амжилт үзүүлсэн. За Liquid ингэснээр финал одоо жихнээс $2,500,000 төлөө тоглох нь дээ. Төрүүлсэн 5 саяыг аавна. Хожигдсан ч $2,500,000 авах учраас
to think they're going to have learned a lot from that matchup as well. Well, they're going to say thank you to Talon for beating Gaiman out of this tournament. As now they get the grand finals against a new matchup. And that is going to be honestly this early tempo. Stormор эхлээд шууд барыг котлол орож ирэх байж тээ. Котлоор ирвэл энэ чинь ингэж стомл болчихгүй. Котл ч өөрөө high ground defense өндөртэй баатар. За Storm mid game аваад залчин. Тэгээ холбогдоод бүр айгуу гоё драфт өрч болох л байж тээ. Бой дарах уу, котл дарах уу гэж гал ер нь даарсан болов. Хоёр удаа Leon дууллаа. Харин Liquid өөрөө юунд хожигдоод, Spirit-д хожигдоод өөртөө Leon авдаг болчихжээ. Leon аваад Leon тэгээс амар байна л да. Яг Storm дарсан, Storm-ын контролч байна. Lane-д бас дэжүү байгаад байна. Impel Hex гэд хоёр бариатай. Illusion control бас нэг шалтгаан аваад байгаа шалтгаан. Amazing series as we crown our lower bracket final champion and you make your way to the grand final. Although this series seemed comparatively much more straightforward compared to the last time that you faced off against Talon. How did you guys revise strategies when you came to this lower bracket final? I think it's just a lower bracket buff. Oh, it's Lima all over again? Is that what it is? I thought Jabs was your lower bracket buff back in Lima, though. I just think we play better when we're in lower bracket. I think when we have the comfort of being an upper, we just don't play as well. زي ما تشوفون معنا إنسانية من فريق ليكويد. أعزائي المشاهدين سألنا السؤال الأول بخصوص University Dema Major дээр ингэж таарч ирсэн шүү дээ. Яг Dema Major дээр нэрнгсэн юм шүү дээ. Тэр үедээ бокси байгаагүй. Бокси тэмцээний дундаас нөрхөөд Jabs гэдэг Liquid-ийн coach, analyst. Coach биш юм аа, analyst тоглож байсан. Jabs гэдэг хоёр Jabs-аа хоорондоо тоглож байсан. You had Lima Grand Final, you had Berlin Grand Final, you had Bali Grand Final. How are all these journeys different or maybe even similar compared to this RIYADH Grand Final that you're in now? I mean, the difference is there's no gaming gladiators waiting for us in the final. No, it should be a really exciting final against Spirit, I think. They kind of got us yesterday, and I hope we came up with some good ideas and we can take it back to them today. سألنا زيني السؤال الثاني في المقابلة بخصوص كل المياجر اللي لعبوها الفترة الماضية سواء كان في ليما أو حتى في بالي أو حتى في برلين دائما هم يكونون في الجراند فاينل بس دائما يحصلون المركز الثاني فإيش الفرق من كل المياجر اللي لعبها السنة هذه عن رياض ماسترز يقول إنه أول شيء جيمنج جلاديترز ما ينتظرون أنهم في نهائيات فهذا أهم شيء نتكلم عنه لكن النقطة الثانية إنه سبيريت فازوا علينا المرة اللي راحت Grand Final 11-ээс шүү. Одоо завсарлаа. Одоо стримээ зогсоогоод 11-ээс дөхүүлээд бас юу. Some people it may seem kind of like a foregone conclusion, like of course we're just going to make it to this point. But I feel like that kind of discounts the amount of effort that you guys have put in. It's not easy to get to this many